Өвтийн өглөө эхэлж байна. Олон нэвтрүүлэг ийм янзаар, ийм үгээр эхэлж байсан байх юм. Гэхдээ энэ нэвтрүүлэг та бидний дурсамжийн тухай нэвтрүүлэг юм. Энэ л баашинд, энэ л цонхоор өглөө бүр хотоо харж, энэ л хаалганаас өглөө бүр гарч, энэ л шатаар уруудан нийслэлчүүдийнхээ хамт өглөөний агаар дэлгэрэн ажилдаа гардаг байсан нэгэн хүнийхээ тухай та бид дурсаж байна. Харин өнөөдөр тэр маань бидэнтэй энэ гудамжаараа алхахгүй болсоор жил хагасын хугацаа өнгөрчихсөн байх юм. Цаг хугацаа гэдэг ямар хурдтай өнгөрчвэг энэ жил хагас хилээд байх шиг. Олон жилийн өмнө тэр алс хол суралцах дүү охиндоо бичсэн нэгэн захидал та. Гэхдээ би монгол хүний саруул ухаанд итгэдэг хэмээн бичсэн. Хожим монголчуудын хувьд ийм ил тод болох юм гэж бодоогүй л байх. Тэр ямар хүн байгаа вэ? Тэр юуны тухай өгүүлэн, юунд зовниж, юунд баярлан баясдаг байлаа. Энэ тухай бид уг нь их сайн мэддэг юм шиг байх. Тэгсэн мөртөө бас мэддгүү юм шиг. Ямар ч байсан бид өнөөдөр түүний тухай, тэрний үзэл бодол, амьдрал тэмцэл, хүсэл мөрөөдлийнхэн тухай дурсаж байна. Дурсхийн учир тэр маань өнөөдөр амьд сэрүүн байсансан бол 38 нас хүрэх байлаа. Өмнө би завтай байхдаа багш байхдаа ярихаа хүнсийг цуглуулдаг байсан. 3-4 хурц гараад 7 хоногийн минь нэг усан хэдэн цагийн дотор байгаан юм цуглуулж ихж авцгаад хөрөгчн нэгэд өгдөг. Миний ажил нь гол ажил байсан. Одоо тэр нь ч зав гарахгүй. Би яаж чалгаанах юм. Одоо карт мастер юм аваад хийчихдэг юм байх л тэгээд хоолой хэлэлцэл унтаад өндөд өглөөс л яваад. Тэр нь юм л байдалтай. Хамгийн дуулах дуртай дүү юу? Би ер нь тийм хамгийн дүүнд их дуу. Хамгийн гэж ганц юм хийж байна. Тэгвэл тайсаг төрүүлдэг дуу. Юундаа тэгвэл. Тэр олон юм бий л дээ. За. Артын дуунууд, орчин дуунууд. Роо хамтлагуудаас бол Pink Floyd-ийн хол. Тэр нь гүнзгий маргасан байдаг jazz үеч юм бол их сайхан. Тэр Pink Floyd лэрийг таалагддаг да. Тэр нь сүүлийн үед бол сонгодог хөгжим сонгодог дуу явуулдаг бол тэр сонирхолтой болж хөгжмийн зохиолч тийм тэл доориг юм нэг хоолойдгүй байсан. Тэгээд сүүлийн сонсоод асуун дээр наагуу ордог юм л таа. Сонгодог бүчиг бол л дуртай. Ер нь бүх сонгодог юм гэдэг бол хөндөртний авиас тэр альва нэг үеийнхэн төвийн дээд хэмжээг харуулсан юм. Тэрвэл тэрнтэй харьцсан нөр олон байдаг бол тийм мөрдөг. Ийм хамгийн хөндөртний сайн сайхантай харьцсан юм чинь хизээч муу үйлдэл хийхгүй. Ухаан авиас хоёрын хооронд ялгаа гэж байхгүй. Ухаан бол өөр авиас. Ямар нэгэн гэрэл гэгээтэй сайн сайхныг үлдээсэн бүхэн араасаа дурсамж дагуулдаг ажээ. Нөгөө талаар харуулсал гүнхтэйгээр салан отсон хувь хүн ард үлдсэн үйл явдлын тухай санан дурсдаг нь мөн л хүний ёс. Дээрх хоёр тодорхойлолтын аль аль нь бидний өнөөдрийн дурсамжинд хамаатай байх юм аа. Дурсамж гэдэг өөрөө хатуу нэхэлтэй. Цаг хугацааны хамааралгүйгээр өн удаан ч үргэлжилсээр байдгийг бас энд хилээд байх шиг. Аавыгаа орлон гэр толгойлж үлдээд ах дүү нартайгаа ижигээ өргөн ажил гэрийн хооронд гүйж явсан тэрээр ард олон өөрийнхөө амьдралыг ийм л маягаар энэ хэмнэлээр цааш явж болохгүй гэдгийг ойлгож болохгүй юм бол яах вэ гэдэгт хариулт өгч чадсанараа бусдаас магадгүй ялгарсан байж болох юм. Энэ ялгаагаар нь түүнийг нийгэм, нийт олонний сэтгэлгээ ямар ч байсан гэсэн удирдагч гэсэн үгээр тодорхойлох болсон хэрэг.
Өнөөдөр бид энэ ялгааг нь ухаан авьяасын альнаар нь ч мэдлээгүй. Энэ бол хувь тавилан, заяа тойрог байсан болов да. Игэл жирийн амьдрал хинээс ч юугаараа ч үл ялгарах ийм нэгэн амьдралтай Монгол улсын их сургууль багшилж байсан залуугийн тухай нэгэн нэвтрүүлэг телевизээр тухайн үед гарч байлаа. Тэр нэвтрүүлгийн хэсгээс та бүхэн харж байна. Би лав жүжигчин болж чадахгүй байсан байх шүү гэж тэр нэвтрүүлгийн зураг авч байх үед хэлж байж билээ. Даруй игэл нэгэн байж дээ. Хальсан буусан энэ дүрс, энэ үгс түүнийг биднээс холдон яваагүй мэт санагдуулах юм. Ерөнч яваагүй. Учир нь түүний итгэл сэтгэлийн замналаар бид явж байна. Түүнтэй адилхан сайн сайханд зорж, эвж, хайж авна. Дурсъя. 10 жилийн өмнөх энэ нэвтрүүлгийг харж өөрийнхөө түүнийг эргэн дурсъя. Өдөрт чи ер нь хэдэн цаг ажилладаг юм бэ? Чи одоо яалахад хэвэл аль нь ажлын ажил, аль нь амралт. Ер нь ялгаа байх. Ажил амралт. Амралт нь ажил нь амралт. Ер нь тийм байдаг хүний хийж байгаа ажил өөрийнхөө санаанд нийцчихвэл тэрний зааг алга болдог. Том ямар үед их цагаа хармалж байна? Өөр замдаг цаг л. Явсаар байтал. Машинтай болъё гэж бодож байна үү? Ямар машин байх үү гэж бодож хэвэл. Аим албаны хийж болно, хувийн хийж болно. Тэхийн тул манай хүнд ирчлэг нөхөр хэрэгтэй. Хүнд өмчийн нөхөр хэрэгтэй. Одоо өөрөлдөө тэр хүн болцоогаад энэ хүн машин хэрэгтэй гэж бодъё. Бүх ажлаа бүлээд. Тэр явахын тулд яах вэ? За наад 40 нөр. Угоол одоо сүүлийн машин 50,000 төгрөг. Бас гэж байна. 50,000 төгрөг одоогийн нөхцөлд хүн олж чаддаг. Өөрт сарын жил одоо миний сарын жил гэдэг чинь аспирант 650,000 төгрөг. За нэг жилийнх чинь вэдийг бол чинь за 8,000. Яваач. Хэдэн жил төгрөг. 5 жил юу ч хийдэггүй. Хувцлахгүй, байранд амьдрахгүй, агаас ингэж жингүдж байгаад 40,000 төгрөг цуглуулад тэгээд энэ хангамжийн бааз машин байвал доочр захиад арын халаар яваад ингээд бүтүүл юм шиг. Чи улс төр судлаач болоо гэж ямар мөрөж сонгох вэ? Тэстэг юм дээ. Физик болох байсан. Тийм ээ. Түүнд магадгүй өөр олон ч мэрэгжил эзэмшиж бүр өөр амьдралын замыг сонгох боломж байсан байх. Гэвч тэр улс төр хэмээх ертөнцийн хаалгыг татжээ. Нэг хэсэг нь улс төрийг тоглолт ч гэж нэрлэдэг. Нөгөө хэсэг нь улс төр өөрөө цэвэр ариун байх ёстой ч гэж хэлдэг. Өөрийн гэсэн өнгө будагтай магадгүй дүрм журмтай тийм нэгэн хаалгыг зөрөгтэй татсан хэрэг. Дахиад хувь тавилан. Энэ ертөнц өөрийн хуультай, өөрийн жаягтай